цагаан зэр, хүн, хээр, зэр гуру хэдэн зууны турш зэрэгцэн орсоор ирсэн нь гентийн зүйл биш өгөөд тал хээр оршин тогтхон нэг учиг занглаан хялгат хээрийн гайхамшигт цэцэрлэгч болсон цагаан зэр болоо. Цагаан зэр нь амтны аймгийн хөвчтний хүрээ, хөхтний ангийн туруутны баг, тугалмайтныхны овгийн зэрийн төрөлд хамаардаг. Дэлхий дээр 3 сая орчим цагаан зэр байгаагаас 95-98% нь Монгол оронд бий. Цагаан зэрийн нэг төрөлд багтах ойрхон хамаатан нь Пржевальский цагаан зэр, төвд зэр юм. Тэд хөрш хятад улсын нутагт тархан амьдарч, арай холын төрөл манай оронд дарахдаг хар сүүлтэй, бүр холын хамаатан нь Монгол бүхэн аж. 1930 онд цагаан зэрийн эхнүүдэл баруун тишээ Алтай, Туваа, Монголын хялган найгсан хээр талыг эзэгнэн дорн зүгт их хянган шар мөрөнд хүрч байжээ. Хүний сөрөг нөлөөний улмаас амьдрах орчны доройтон тоо толгойн цөөрсөр цагаан зэрийн тархац нутаг 50% хумигдсан байна. Цагаан зэр нь бүс нутгийн хэмжээнд устж болзошгүй гэж олон улсад үнэлэгдсэн. Манай орны зүүн хэсэгт цагаан зэрийн нүүдэл, шилжилт хөдөлгөөн, тархац нутгийг тогтоох зорилгоор хийсэн судалгааны үр дүнд цагаан зэр жилд дунджаар 14,000-аас 32,000 км квадрат нутагт шилжин нүүдэлдэг болгон тогтогцсон. Цагаан зэрийн эрийг оон, эмийг шаргачин, төлийг янзаг гэдэг. Оон нь эвэртэй, биеийн хажуу улан нуруу шаргал халиун, хэвлий цагаан өнгөтэй, нарийнхан зэгзэгэр хөлтэй. Сервэний өндөр 62-84 см, эвэрний урт 20-29 см, чихний урт 9.5-12 см, биеийн урт 105-148 см, сүүл 9-12 см. Ооны биеийн жин 32-48 кг, шаргачин биеийн жин 26-34 кг, янзаг 3-4.5 кг байдаг. Цагаан зэр тал хээрийн бүсэд түгээмэл ургадаг хялган, хазар өвс, тарн, шавг, ботул, аг, таан, мангер, хөмүүл, хяг, дэрс зэргээр хооллоно. Хонь хоногт 1300-1500 грамм өвс иддэг. Харин цагаан зэр хоногт 800-900 грамм өвс иддэг. Цагаан зэр нь эдэж тэжээлийн хэлхээнд оролцож хээрийн экосистемийн эрүүл хэвийн үйл ажиллагааг хангахад өөрийн хувь нэмрээ оруулдаг. Ургамлын үрийг биедээ наалдуулан алс хол тээвэрлэн тарааж, газрыг хөлөөрөө гишгэн хонхойлгон үрийг суулгаж, салхинд хийсхэс хамгаалж, ус тогтох нөхцөлийг бүрдүүлдэг. Зэрийн сэг зэм, хорголон, газар чингэж задран байгалийн бордоо болж өвс ургамал ургахад таатай нөлөө үзүүлдэг. Зэрийн хурц туурай нь хөрсөн дээрх өнгөрсөн жилийн хагд өвсийг бутлан шимтэжлийн эргэлтэд оруулж, нялхургамлын нарны хангамжийг нэмэгдүүлдэг зэрэг онцгой үүрэгтэй амьд. Цагаан зэр өдөр тутмын шилжилт хөдөлгөөн хийхийн зэрэгцээ төрөх, зусах, өвлжих газар, соргог бэлчээр, эдэж тэжээлийн эрин намар хаврын үлрэлд нутаг сэлгэн алс хол нүүдэл хийдэг. Мөн Монгол, Оросын холбооны улс, Хятад 3 улсын хил дамнан нүүдлэж байна. Зэрийн нүүдэл шилжилт хөдөлгөөн нь түүний оршин тогтнох амин сүнс юм. Цагаан зэр байгалийн жамаараа 5-10 жил насалдаг. Хүч чадалтай оон 30-40, бүр цаашлаад 60 хүртэлх шаргачин хурааж хээлтүүлдэг. Ороо хөөцөлдөн эхэлсний шинж тэмдэг болох хүүхэд томорч, хүзүү бараан өнгөтэй болох байдал ажиглагддаг. Цагаан зэр ихэвчлэн 6-р сарын 10-наас 7-р сарын 10-ны хооронд төлөлдөг. Төлөлтийн хугацаа богино бөгөөд ойролцоогоор 4-7 хоног дотор шаргачингуудын дийлэнх нь буюу 80% төлөлдөг. Цагаан зэр цагт 60-70 км хурдтай давхиж 10 гаруй км зайг туулах чадвартай. Цагаан зэрийн сүрэг хавар намрын үлрэлд хэдэн мянгаараа нийлэн сүргэлдэг бөгөөд энэ тоо 250,000-д хүрч газар хөдлөж буй мэт харагдана. Цагаан зэр ойрхон аюул ирснийг мэдрэнгүүт гэнэт хамраараа найтаах, төргих дуу гаргаж эхэлдэг. Аюул тулж ирэх үед бүгд зугтдаг. Зэрийн үнэрлэх болон харах хэрэгтэн сайн хөгцсөн. Цагаан зэр өвс ургамлыг угаар нь тасалж идэх нь ховор. Ихэвчлэн өвс ургамлын үзүүр ороо шимтэй хэсгийг чимэглэн идснээр ургамлын унтаа нахиг сэргээж бэлчээрийн ургацыг нэмэгдүүлэхэд ховь нэмрээ оруулдаг. Ган зууд, бэлчээрийн доройтол,
давхцал, газрын тосны ашиглалт, түүний тээвэр, мөн гэрийн нохой зэрэг нь цагаан зэрийн тархац нутгын хумигдж, тоо толгой цөөрхөд нөлөөлж байгаа хүчин зүйлс юм. Тоо толгойг цөөрхөд хамгийн их сөргөөр нөлөөлж үйл зүйл нь хууль бус агнуур юм. 2018 он гэхдээ дор хаяж 36 мянган цагаан зээр хууль бусаар авлагдсан байх магадлалтай болохыг судалгаагаар тогтоожээ. Түүнчлэн амьтдад ээлгүй дэд үтсийн хөгжлөөс шалтгаалan цагаан зээрийн амьдрах орчин хуваагдсан хомигдсаар улмаар тоо толгой цөөрч устдах аюулд хүрдэг. Тухайлбал хилийн тор, төмөр замын торонд 2017 онд 5000 гаруй цагаан зээр орооцолдон үгсэн байна. 2016-аас 2019 онд 479,833,186 га талбай төмөрт өртсөн байна. Цагаан зээр хоньны цэцэг, ямааны годрон, үхрийн мялзан, шүлхий, цусан суулга зэрэг халдварт өвчнөр өвчлөдөг болох нь тогтогджээ. Цагаан зээрийн оон 500,000 төгрөг, шаргачин 550,000 төгрөгөөр үнэлэгддэг байна. Цагаан зэрийн тархас нутгийн 11 орчим хувь нь л улсын тусгай хамгаалттай газарт хамрагддаг. Талхэрийн оршин тогтнохын үндэс болсон цагаан зэрэ хамгаалцгаая.